байлдааны гавьяаны болон байлдааны гавьяаны улаан төвийн өдөнтөд цэргийн дуу бүжгийн эрдмийн чул 83 дахь жилийн өвөл цагийн нээлтийн тоглол. Тайзны анхны удаа гიშгсэн мөр маань бол Ардын айрмын дуу бүжгийн чуулгын алтан тайз байгаа эрдмийн чул боллоо. Сайхан өсчээ. Уран бүтээлийнхэн зүгээр эхэлсэн гэж бахархан бодож явдаг. Асар их мэржлийн өндөр төвшөнд очисон юм толондоо баярж талархаж явдаг. Эр зэргийг бахал зэргийн дүүлийг зэргийн дөвж эрдмийн чуулгын бүх хөрөн бүтээ таны бүтээдэг юм шүү. Бүгд дээр хүрлцэн гэж шимтэн үзээрэ дагаж дуулаараа болдог болов уу дагаж бүжгэлээрэ гэж хэлнэ. 2015 оны 11-р сарын 15-ны өдрийн 15 цагт Монголын үйлдвэрчний эвлэлийн соёлын төв ордонд